Ажиргал руу амьдарч байвал Монгол руу танаа уучлаарай гэсэн бид өөрөө уучлсан байна. Ган тутах гэдэг хүн бол яг өөрөө энд хэлж байгаа үгээ хурлын танхимд очоод бас илэрхийлж чаддаг тэр үг нь сонсон шүү дээ. Тэрнээс биш тэнд очоод өөрийн байр нь энд очоод өөрийн байр нь яриг уу. Систем бол хамгийн төгс төвлөлтөд гайхалтай нэг юм байна тийм. Төвлөлт байгаа байхгүй. Үгүй бидний одоо бидний явж авсан гэж юм өнөөдрийн үрдсэн социализмын тухай яриаггүй шүү дээ. Тэрөөс социалист үнэн санаа гэдгээр яриад байгаа шүү дээ. Хүмүүс нэг нэгэ хэлмэг дүүлж. Одоо ч гэсэн хэлмэг дүүлж. Өнөөдөр хоёр намч яг айлах ш. Нэг нам ш. Шүлэгч гэж юм шууд барьж байгаа. Чайны уул зөвхөн мундаг энэ нэг тахс өрөөхөн уул мундаг. Гүй гүй тийч яриаггүй шүү дээ. Яриаггүй тийч яриаггүй. Би бол умай хаагуан социализмыг магтаад капитализмыг уурсан гэж юу үсвэ. Бид нар дэндүү их буруу зөрүү ойлголтоор өнгөсөнийгөө одоо харлуулж хараад байгаа юм биш үү? Бас сэтгэл төрүүлсэн юм шиг надад тийм. Би бүр нэг дараа уушаад үнэнээ долоо гэж бодохгүй юм шиг басна. Жишээлбэл баабар ингэ хэлчихэж байгаа. Одоо социализмын үеийн хүмүүс ингээд л ерөнхийдөө хөд дуусахаар л их сайхан нэг юм би болоо гэв. Жишээ нь ачлалтай сүлд байгаа байхгүй. Өөрийнхөө амьдрыг хүсснээр амьдрыг дэж бид нар амьдрал цангаа чинь хүсснээр байх юм гэх тухай чинь. Тэгээ яаж ойлголцох уу бид нар тий? Тэрний төлөө чи бол хувь нэмрээ оруулах юм уу? Айгуу хэцүү юм тий. Энэ тэн цагаас гэдэг бол яг юм. Бидний ардсны ингээд маш их сайхан хүлээлттэй. Би ч гэсэн бидний бодож исэн лав өнөд биш байх. Байдал болгоноос хамаарад өөрөө найзууд дандаа өөрөө аав ээж тэтрэв өөрөө. Одоо шинэ гарч ирээд өөр ажил хийх өөр. Хүмүүсийн анхаарал хүмүүсийн одоо сонирхол нэгэн зүг төвлөрчээж гэдэг тийм нийгэм бүрдсэн юм байл та. Ойлголцол үүсэхгүй байх гэж юм. Тэгээд тэнтер бол чи ядах юм ойлголцохгүй шүү. А, үлээсний хоорондоо бол уус ойлголцол авах бий үүсэхгүй байна.